За, миний охин хүссэн сонирхсон загваруудаа сонго. Болох юм уу, эгч ээ? Юу гэсэн үг юм бэ? Чи минь миний цор ганц охин шүү дээ. За, сонго. За, ээж. Сайн байна уу? Таны зүйлсээ нэлээд загвар танд үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна. Баярлалаа. Та ямар загвар сонирхож байна вэ? Охиндоо сонголт хийж байгаа. Констелла загвар маань танд илүү тохиромжтой байх гэж бодож байна. Та ямар загвар сонирхож байна вэ? Энэ хэд вэ? Сая 300. <laughs> Үнэ битгий асуу. Зүгээр л миний охин сонго. За, энийг авчиж тэгвэл. Ха. Цаг сонирхвол ямар вэ? Яг үнэн. Баярлалаа. Цаг сонирхоо. Манай Matrix-ийн хамгийн сүүлийн загвар байгаа. Death Silver хоёулаа энийг зөв үз. <laughs> За, энийг үзчихье. Хүнд юм аа. Өөр юм аа. Ээж, баярлалаа. За, мэд эдгээр савлч. Бүгд сонгохгүйсэн юм. Надад ч гэсэн савлч бүгдийг баярлалаа. Баярлалаа, ээж. Хоёулаа ийшээ дэлгүүр. Тэг тэг. Болсон. За, өнөөдөр бид бүхний хувьд маш их баяртай үйл явдал тохиолдож байна. За, учир юу вэ гэхээр манай компани, манай хамт олон дэлхийн хамгийн удаан цэнэгээ барьдаг батарей, Гиннесийн амжилттай Ultimate Lithium загварын энэ батарейг Монголд анх удаа албан ёсны эрхтэйгээр оруулж ирж чадлаа. За, бид бүхэн дөнгөж сая онгоцны буудлаас бараагаа тосоод агуулахдаа авчирсан байна. Тэгэхээр энэ агуулахаас бид бүхэн түгэлтээ хийж явна гэсэн үг. Харин одоо манай маркетингийн алба маань энэ гайхамшигт батарейг Монголын ард түмэнд түгээн дэлгэрүүлж өргөн хэрэглээндээ хэрэглэдэг болох энэ ажлыг маш сайн гүйцэтгэж чадна гэдэгт миний би 100% итгэлтэй байгаа шүү. За, тэгээд та бүхэндээ амжилт хүсээд тууцан ажиллацгаая. За. Сайн байсан шүү. За, бүгдд нь амжилт хүсье. 5 сая. Үгүй. Энэ одоо нээрээ яриад байгаа юм байх даа. Арай ч тий. Яг го 5 саяын цаг бол зүүж болно л доо. Тэгэхдээ тийм үнэтэй цамц гэж юу хийсэн юм? Болоо өөр чинь чинь. Энэ хараа. Яг ChatGPT-гээр янзалсан юм байна л даа. Мөнгөгүй байхад чинь. За, 500 мянгыг явуулвал их. Энэрэл байна уу? Би байна. Аа, за. Би сая өөртэй чинь утсаар ярьсан юм аа. Аа, за. Туяа. Энэрэл гэдэг. За. Энэрэл, намайг дагаад ийшээ явчих. За, манайхан, өнөөдрөөс манай маркетингийн багт дадлагжаад цаашлаад ажиллах Энэрэл. Сайн байцгаана уу? Намайг Энэрэл гэдэг. Тусалж дэмжиж байгаарай. За, бүгдээрээ Энэрэлдээ амжилт хүсье. За, сайн байна уу? За, шинэ ажилдаа тавтай морил. Баярлалаа. Таны ширээ. Хоёул яг ойрхон сойхон байна шүү дээ. Аа, ийшээ суус. За. Манай энэ залуу уг нь ажил төрөлдөө сүрхий сайн. Гэхдээ нэг наалдаад хэрэггүй. Эхнэр хүүхэдтэй. За, энэ дээр манай компанийн ерөнхий мэдээлэл байгаа. Дэлгэрэнгүй мэдээллийг манай зай цэг мн гээд сайтаас ороод харж болно. Чадвал нэрээ өөрийнхөө санаа бодлоор рекламны зохиол гаргаж болно. За, амжилт. Баярлалаа. Онгоцоор тээвэрлэхэд 14 хоногийн дараа Монголд ирэх юм байна. Тэгэхээр бид нар энэ зай цэгийн сайтынхаа үйл ажиллагааг яг албан ёсоор эхлүүлж болно гэсэн үг. Уучлаарай захирлаа, миний яриа тийм инээдтэй байгаа юм болов уу? А, зүгээр үргэлжлүүл. Аа, за. За, эхний ээлжинд бид хэд одоо энэ зай цэгийн сайтын маань загвар нь одоо бүх бүтээгдэхүүнийхээ үнийг болон бүх бүтээгдэхүүний загварыг ингээд танилцуулаад оруулаад бэлдсэн байгаа гэсэн үг. Йоо. Энэ бүр улаан цагаандаа гарсан луйвар чинь байна шүү дээ. Хөөе, муу би чиний янзсан зураг итгэв гэж бодоо юу? Битгий гоё. За. Наадахыг чинь ChatGPT-гээр янзлахыг чинь мэдэхгүй гэж бодоо юу? Вампир минь. За, захирлаа. Гэхдээ би энэ өөрийнхөө оюун санаанаас гаргасан энэ идея санаагаа танд ингээд танилцуулаад ярьж байхад та ингээд рилс үзээд байж болохгүй шүү дээ, захирлаа. За, өдийн хоолны дараа уулзъя. За. Үгүй захирлаа, хоолны цаг болоогүй шүү дээ, захирлаа. За. Би бол нөлсөөгүй л байгаа юмсан. Яна, намайг уучлаарай.